Өвсгөл аймгийн Баянзүрх сумд 4000 гаруй хүн амтай, харин 1000 орчим малчин үрэх зуны үерэс болон өвөл хаврын зодын эрсдлээс сэргийлж бэл мэдлийг хангахад малын хороо ут сайн байх нь чухал зэрэг орон нутаг тулгымцсан асуудлыг ингэж ярьлаа. 1970-аас 80 он бас 90 оны хугацаанд хүртэл ингэдэг одоо 2024 хүртэл ингэдэг малын хашаа авах юм болцоогүй иргэн хүн угаах юм бол мод угаах юм бол мэдээж одоо туйлын хариуцлага хүлээдэг тэрэнцээ ерөөсөө малын хашаа аливаа ямар нэг юм ингээд шийдэх гэхээр одоо маш төвөгтэй ер нь тэгээд ер нь малын хашаа ангинаас болж бид хэрэг төвч орж ил явсан. Аль хэцээний автсан байсан одоо ахаад хаврчаан дээр очихоор гоож авч чадахгүй мод бэлтгэж чадахгүй гэдэг өвлжөөнөөс зөөгөөд хэрэглэх гээд явж исэн үнийг замд нь зогсоогоод торгоод эргүү хэрэгт одоо хац дээр нэгдээ явцсан байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ нарийн ийм нивансуудыг бид нар аюулсаа харах хэвээр. Модоо тайрч түлх биш эндээ харин нөгөө дид бүтэц төвийн шугам бүх одоо орчин үеийн юмнуудаа хийх хэвээр байхгүй юу. Энэ өөрчлөлт рүүл Монгол Ардын намын мөр хөтөлбөр, Монгол Улсын засгийн газрын мөр хөтөлбөр явж байгаа гэсэн. Энэ мэт орон нутагт малчтын тулгымцсан асуудлыг хэрхэн шийдвэрлэх асуудлаар хуцаа алдалгүй шийдвэрлэхийг хүслээ. Энэ бол одоо маш малчит биднэрийн хувьд бол маш өрөөг ажтай, маш баярлуулалттай ажил болсон. Хийсэн ажлуудаа гэн ч гэсэн надаар хэлүүлдэггүй Монголын ард түмэж байгаа ахлах гэж бодчихэд цаашаага зоригтой ингээд ард түмнээ гэсэн сэтгэлтэй ийм хүн гэж миний хувьд бол 100% дэмжиж байгаа. Улсын хурлын сонгуулийн 4-р тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч Батэрдний Хөвсгөл аймгийн иргэд сонгогчтой их уулзалт үргэлжилж байна. Уулзалтаараа Монгол Ардын намын мөрөн хөтөлбөрийг танилцуулахын зэрэгцээ хийж хэрэгжүүлсэн ажлаа иргэд сонгогчдод танилцууллаа.